Дөгс хүчит бурхны үгийн уншилгын дээжис. Бурхны зан чанар болон түүний ажлын үр дүнг хэрхэн мэдэх вэ? Хүний хувь заяа нь түүний бурханд хандах хандлагаар шийдэгддэг. Бурхан бол амьд бурхан бөгөөд хүмүүс өөр өөр нөхцөл байдалд өөр өөр гүйцэтгэдэгтэй адилаар эдгээр гүйцэтгэлд хандах бурхны хандлага нь өөр өөр байдаг. Учир нь тэр хүүхэлдээ биш, бас тэр хоосон агаарч биш. Бурхны хандлагыг мэдж авахыг хүндрэлтэн ирж хайх нь зохистой. Бурхны хандлагыг мэдснээр хүмүүс хэрхэн бурхны зан чанарыг мэдж, түүний зүрх сэтгэлийг баг багаар ойлгох талаар суралцах ёстой. Чи бурхны зүрх сэтгэлийг баг багаар ойлгоод ирэхийн цагт бурхнаас эмээх болон муугаас зайлах нь хэцүү зүйл гэж чамд мэдрэгдэхгүй. Үүнээс илүүгээр чи бурхныг ойлгох үед түүний талаар дүгнэлт хийх нь чиний хувьд илүү хэцүү байдаг. Чи бурхны талаар дүгнэлт хийхээ зогсоох үед чи бурхныг баг гомдоох бөгөөд бурхан чамайг өөрийнхөө талаарх мэдлэг рүү өөрийн ирэхгүй хөтлөх ба тэгснээр чи өөрийн зүрх сэтгэлдээ бурхнаас айх болно. Чи өөрийн эзэмшсэн сургаал номлол, бичиг үсэг, онлыг ашиглан бурхныг тодорхойлохоо болох болно. Харин бүх зүйлээс үргэлж бурхны цаад санааг ирж хайснаар чи өөрийн мэдлгүй бурхны зүрх сэтгэлийн араас явдаг хүн болох болно. Бурхны ажил нь хүн төрлөختөнд харагдашгүй ба хуршгүй. Гэхдээ бурхны тухайд гэвэл хүн нэг бүрийн үйлдэл, түүнд хандах тэдний хандлагын хамтаар эдгээр нь бурханд зөвхөн мэдэгдэх үйлс биш, харин үзэгдэх үйлс байх болно. Энэ бол хүн бүрийн таньж мэдэж тодорхой байх ёстой зүйл юм. Чи магадгүй үргэлж өөрөөсөө ингэж асууж байгаа бах. Намайг энд юу хийж байгааг бурхан мэддэг болов уу? Яг одоо миний юу бодож байгааг бурхан мэддэг болов уу? Магадгүй тэр мэднэ. Магадгүй тэр мэдхгүй. Хэрвээ чи ийм төрлийн үзэл бодлыг хэрэглэж, бурханыг дагаж, түүнд итгэж байсан ч түүний ажил болоод түүний оршин тогтнолд эргэлзэж байвал эрт төрөө хизээ нэгэн цагт чи түүнийг уурлуулах үе ирэх болно. Учир нь чи аль хэдийн аюул тангалын ирмэг дээр дүүжигнэж байна. Бурханд олон жил итгсэн боловч үнэнний бодит байдлыг одоо хүртэл олж аваагүй. Бүр бурхны хүслийг ч ойлгодгүй хүмүүсийг би харсан. Тэдний амийн бие бэлдэр ямарч ахиц гаргадаггүй. Зөвхөн хамгийн өнгөц сургаал номлолыг баримталж байдаг. Яагад гэвэл эдгээр хүмүүс бурхны үгийг хизээж өөрсдийн амьшиг авч үзээгүй бөгөөд тэд хизээж түүний оршин тогтнолтой нүүр тулж хүлээн зөвшөөрч байгаагүй. Бурхан тийм хүмүүсийг хараад таашаалаар дүүрэн байдаг гэж чи бодож байна уу? Тэд түүнийг тайдхруулдгүй. Тэр тохиолдолд хүмүүсийн бурханд итгэх итгэлийн арга барил нь тэдний хувь заяаг шийддэг. Чи бурханыг хэрхэн ирж хайдаг, эсвэл чи бурханд хэрхэн ханддаг тухай асуултын аль нь ч байсан чиний өөрийн чинь хандлага бол хамгийн чухал зүйл юм. Сэтгэлийнхэн гүнд тэр бол хоосон агаар мэтэр бурхныг бүү үл томсрол. Өөрийн итгэдэг бурхныг үргэлж амьд бурхан, бодит бурхан гэж бод.
тэр ямар ч хамаагүй гурав дахь тэнгэрт байдаггүй. Үүний оронд тэр байнга хүн бүрийн зүрх сэтгэл рүү харж, чи юу хийх гэж байгааг, жижиг сажиг үг бүрийг, жижиг үйл хэрэг бүрийг харж, чи хэрхэн авирлаж байгааг болон бурханд хандах чиний хандлага юу болохыг харж байдаг. Чи өөрийгөө бурханд зориулах хүсэлтэй байгаа юу, эсвэл үгүй юу болон чиний бүхий л зам байдал, чиний дотоод бодол санаа нь бурханы өмнө ил байж түүнд харагдаж байдаг. Чиний зам байдлын дагуу, чиний үйл хэргийн дагуу, чиний бурханд хандах хандлагын дагуу чиний талаарх түүний санал бодол, чамд хандах түүний хандлага байнга өөрчлөгдөж байдаг. Бурхны гар дээрх нэлх хүүхч шиг өөрсдийгөө үздэг. Тэр чамааг ухаангүй хайрлах ёстой юм шиг, тэр хизээч чамааг орхин явж чадахгүй юм шиг, чамд хандах түүний хандлага хойршгүй, хизээч өөрчлөгдөхгүй юм шиг үздэг хүмүүст би зөвлөгөө өгөхийг хүсэж байна. Мөрөөдхөө бол. Бурхан хүн нэг бүрт хандах өөрийн хандлагадаа зөвхт шударга байдаг. Тэр хүндрэлтнийг байлдан дагуулах ажил болон авралт чин сэтгэлээсээ ханддаг. Тэр нь түүний удирдлага. Тэр хүн нэг бүрд ноцтойгоор ханддаг ба хамт тоглох гэрийн дижээвэр амтын шиг үздэггүй. Хүнийг хайрлах бурхны хайр нь бөөц сийлэх, эсвэл эрхлүүлэх төрлийнх биш. Хүндрэлтэнд хандах түүний өршөөл, хүлээцтэй байдал нь өөгшүүлсэн эсвэл хайнг биш. Эсвэргээр хүндрэлтний төлөөх бурхны хайр нь инхрийлэн хайрлах, өрөвдөх, мөн амьдралыг хүндэтгэх юм. Түүний өршөөл ба хүлээцтэй байдал нь хүнээс хүлээх түүний хүлээлтийг илэрхийлдэг. Түүний өршөөл ба хүлээцтэй байдал нь хүн төрлөختөн амьд үлдэхэд хэрэгтэй зүйл билээ. Бурхан бол амьд бөгөөд бурхан үнэхээр оршин тогтнодог. Хүн төрлөختнийг их түүний хандлага нь ягшмал дүрм огтхонч биш. Харин зарчимч бөгөөд энэ нь өөрчлөгдөж болдог. Хүн төрлөختний төлөөх түүний хүсэл цаг хугацаатай хамт, нөхцөл байдалтай хамт, мөн хүн нэг бүрийн хандлагатай хамт аажмаар өөрчлөгдөж, хувирч байдаг. Иймээс чи энэ талаар тов тодорхой ойлгож, бурхны мөн чанар хувиршгүй бөгөөд түүний зан чанар нь өөр өөр цаг хугацаанд өөр өөр байдалтайгаар гарч ирэх болно гэдгийг ойлгох ёстой. Чи үүнийг тийм ноцтой асуудал гэж бодохгүй байж магадгүй бөгөөд бурхан аливаа зүйлсийг хэрхэн хийх ёстой талаар төсөөлөхдөө чи өөрийн хувийн үзлийг ашигладаг. Гэхдээ чиний үзэл бодлын бүрэн эсрэг зүйл үнэн байх үе байдаг ба бурханыг туршиж химжхэд өөрийн хувийн үзлийг ашигласнаар чи түүнийг аль хэдийн уурлуулсан. Яагаад гэвэл бурхан түүний талаар чиний бодож байгаа шиг ажилдгүй бөгөөд бурхан чиний хилдэг шигээр энэ асуудалд ханддаггүй. Иймээс чи өөрийн эргэн тойронд байгаа бүх зүйлд хандахдаа болгоомжтой, хянамгай байж, бүх зүйл дээр бурхны замаар алхах, бурхнаас эмээж, муугаас зайлах зарчмыг хэрхэн дагахыг суралцахыг би чамд сануулж байна. Чи бурхны хүсэл болоод бурхны хандлагын асуудал дээр бат бэх ойлголтыг бий болгох ёстой. Энэ талаар чамтай харилцах гэгээрсэн хүмүүсийг олж чин сэтгэлээсээ ирж гай. Өөрийн итгэдэг бурхныг хөөхөлтэй шиг бүүз. Бүү дур зоргоороо шүү. Дурын дүгнэлтэнд хүр. Түүний хүртэх ёстой хүндлэлтэйгээр бурханд бүү хандахгүй бай.
Бурхны авралын явцад тэр чиний үр дүнг тогтоох үедээ чамд өршөөл эсвэл хүлээцтэй байдал эсвэл шүүлт гисгэлт хүртээх нь хамаагүй. Чамд хандах түүний хандлага өөрчлөгдөшгүй биш. Энэ нь Бурханд хандах чиний хандлага болоод Бурхны талаарх чиний ойлголтоос хамаарна. Бурхны талаарх чиний мэдлэг эсвэл ойлголтын нэг төр зүрийн тал нь түүнийг үрд мөнх тодорхойлоход бүү хүрэг. Ухмал Бурханд бүүдэг, амьд Бурханд итэг. Үүнийг сана. Хэдий би энд зарим нэг үннийг та нарын сонсох хэрэгтэй үннийг хэлэлцсэн хэдийч та нарын одоогийн байдал болон одоогийн чадал чансаагаас шалтгаалan би та нарын уран зоригийг шавхах илүү их шаардлага тавихгүй. Ингэж хийх нь та нарын зүрх сэтгэлийг хэтэрхий их хүйтэн байдлаар дүүргэж Бурханд маш их урам хугарахад та нарыг хүргэх болно. Үүний оронд та нар өөрсдийн зүрх сэтгэлдэх Бурхны хайрыг ашиглан урдаа байгаа замаар алхахдаа Бурхныг хүндэлсэн хандлагыг ашиглаж чадна гэж би найдаж байна. Бурханд итгэх итгэлийг хэрхэн авч үзэх тухай асуудалд бүү бүдэл. Үүнийг хамгийн том асуултуудын нэг гэж үз. Үүнийг зүрх сэтгэлдээ оруулж, хэрэгжүүлж, бодит амьдралтай үүнийг холб. Дүр бүү зүйл. Учир нь энэ бол бүхэл амьдралын асуудал бөгөөд энэ нь чиний хувь тавилан тодорхойлох асуудал билээ. Үүнд тоглоом наригаа шиг, хүүхдийн тоглоом шиг бүү ханд. Өнөөдөр та нартай эдгээр үгсийг хуваалцсны дараа та нарын сэтгэл дэх ойлголтуудын ургац юу байх болоо гэдгийг би гайхаж байна. Өнөөдөр энд миний хэлсэн зүйлээс асуухыг хүссэн асуулт та нарт байна уу? Хэдийгээр эдгээр сэдвүүд нь баг зэрэг шинэ мөн та нарын үзэл бодол болон та нарын ихэвчлэн ирж хайж анхаарал тавьдаг зүйлсээс баг зэрэг холдсон байж болох ч тэдгээрийг хэсэг хугацаанд харилцсан ярилцсны дараа миний энд хэлсэн бүхний талаар нийтлэг ойлголтыг бий болгох болно. Эдгээр нь шин сэдвүүд. Та нарын хизээч эргэж зүүлж үзэж байгаагүй сэдвүүд болохоор тэдгээр нь та нарын ачааг нэмэхгүй байхаа гэж би найдаж байна. Би өнөөдөр та нарыг айлгахын тулд хэлээгүй. Мөн би та нартай харьцах гэж оролдоогүй. Харин миний зорилго бол бодит үннийг ойлгоход та нарт туслах явдал юм. Эцсийн эцэст хүн төрлөختөн болон Бурхны хооронд цай байдаг. Хэдийгээр хүн Бурханд итгэдэг ч тэр хизээч Бурхныг ойлгоогүй. Тэр хизээч Бурхны хандлагыг мэдээгүй. Түүнчлэн хүн Бурхны хандлагад санаа тавихдаа хизээч урам зоригтой байгаагүй. Үүний оронд тэр сохроор итгсэн. Тэр сохроор үргэлжлүүлсэн бөгөөд тэр Бурхны талаарх өөрийн мэдлэг болон ойлголтондоо хайхрамжгүй байсаар ирсэн. Иймээс би эдгээр асуудлуудыг та нарын хувьд ойлгомжтой болгож, та нарын итгэдэг бурхан яг ямар төрлийн бурхан болохыг, тэр юу бодож байгааг, янз бүрийн хүмүүст хандахдаа түүний хандлага ямар байдгийг, та нарын үйлдэл болон түүний шаарддаг стандартын хоорондын ялгааг ойлгоход та нарт туслахаар хичээж байна. Та нар үүнийг мэдхийн зорилго бол та нарын явж байгаа зам ямар төрлийн ургац руу хөтлж байгааг, энэ зам дээр та нарын олж аваагүй байгаа зүйлийг, та нар ямар хэсгүүдэд зүгээр л оролцож чадаагүй байгааг химжиж, мэдих шугамыг та нарын зүрх сэтгэлд өгөх юм аа. Та нар өөр хоорондоо харилцах үедээ ихэвчлэн
цөөн хідэн түгээмэл хилэлцдэг сэдвүүдийг ярьдаг. Хамар хүрээ багтай, мөн агуулга нь маш өнгөц байдаг. Та нарын хилэлцдэг зүйл болон бурхны цаад санааны хооронд та нарын хилэлцүүлэг, хамар хүрээ болон бурхны шаарддаг стандартын хооронд зай ялгаа байдаг. Цаг хугацаа өнгөрөхийн хэрээр ингэж үргэлжлүүлэх нь та нарыг бурхны замаас улам илүү хол хазайхад хүргэх болно. Та нар ердөө л оршин байгаа үгийг бурхнаас авч тэдгэрийг шүтэн мөргөх объект, зан үйл болон дүрм журам болгон өөрчилдөг. Тэгээд л тэр. Үнэн дээ, та нарын зүрх сэтгэлд бурхны орн зай байхгүй бөгөөд бурхан хизээж та нарын зүрх сэтгэлийг олж аваагүй. Бурхныг мэдэх нь маш хэцүү гэж зарим хүмүүс боддог. Энэ бол үнэн. Энэ нь хэцүү. Хэрвээ хүмүүсээс үүргээ биелүүлж, гадна талдаа альваа зүйлсийг хийж дуусгахыг гуйвал, хэрвээ тэднээс шаргуу ажиллахыг гуйвал, бурханд итгэх нь маш амархан гэж хүмүүс бодох бөгөөд, учир нь энэ бүхэн хүний чадварын цар хүрээнд багтдаг. Гэхдээ цаг мөч, сэдвэн, бурхны цаад санаа болон хүнд хандах бурхны хандлагын хэсэг рүү шилжвэл, альваа зүйлс бүх хүний тухайд хамаагүй илүү хэцүү болно. Яагаад гэвэл энэ нь үнний тухай хүмүүсийн ойлголт болон тэдний бодит байдал рүү орох оролтыг хамардаг. Мэдээж хүнд хэцүүгийн төвшин байдаг. Гэхдээ чи эхний хаалгаар нэвтрсний дараа, чи түүн рүү орж эхэлсний дараа, энэ нь аажмаар улам илүү хялбар болдог. Бурхнаас айх эхлэлийн цэг нь түүнд бурхан шиг хандах юм. Хэн нэгэн нэг асуулт дэвшүүлжээ. Бид бурхныг Йовоос илүү мэддэг мөртлөө яаж одооч бурхнаас айхгүй байж чадж байна вэ? Бид энэ асуултыг өмнө нь баг зэрэг хүндсэн тийм үү? Үнэн дээр энэ асуултын мөн чанарыг ч бас өмнө нь хэлэлцсэн. Хэдий Йов бурхныг тэр үед мэддгүй байсан ч тэр түүнд бурхан шиг хандсан бөгөөд түүнийг тэнгэр газар дах бүх зүйлсийн эзэн гэж үзсэн. Йов бурхныг дайснаа гэж тооцоогүй. Харин тэр түүнийг бүх зүйлийн бүтээгч хэмээн шүтэн мөрөгдөг байсан. Өнөө үед хүмүүс яагаад бурхныг маш их эсэргүүцдэг вэ? Тэд яагаад бурхнаас айдаггүй вэ? Нэг шалтгаан нь бол тэд сатанаар гүн ялцруулагдсан. Сатаны уг чанар тэдэнд гүн шингэснээр хүмүүс бурхны дайсан болсон юм. Тиймээс хэдий тэд бурханд итгэж, бурхныг үлэн зөвшөөрдөгч, тэд одооч гэсэн бурхныг эсэргүүцэж өөрсдийгөө түүний эсрэг байранд тавьдаг. Энэ нь хүний уг чанараар тодорхойлогддог. Өөр нэг шалтгаан нь хэдийгээр хүмүүс бурханд итгэдэгч, тэд түүнд бурхан шиг ханддаггүй. Үүний оронд тэд бурханыг хүний эсрэг тавьж, түүнийг хүний дайсан гэж үздэг бөгөөд тэд бурхантай эвлэршгүй дайсан юм. Энэ нь ийм энгийн. Энэ асуудал өмнөх хэсэгт хөндөгдөөгүй гэж үү? Энэ талаар бодоод үз. Энэ нь шалтгаан уу? Хэдий чамд бурхны тухай баг зэрэг мэдлэг байдагч, энэ мэдлэг нь яг юу вэ? Энэ нь хүн бүрийн яриад байгаа зүйл биш гэж үү? Энэ нь бурхны чамд хэлсэн зүйл биш гэж үү? Чи зөвхөн онлайн болон сургаалын талыг л мэддэг. Чи бурхны жинхэнэ талыг мэдэрч байсан уу? Чамд субъектив мэдлэг бий юу? Чамд бодтой мэдлэг болон дадлах туршлага байгаа юу?
Хэрвээ бурхан чамд хилээгүй бол чи үүнийг мэдэх байсан уу? Чиний онлын мэдлэг нь бодит мэдлэгийг төсөөлж чадахгүй. Товчхондоо чи хэр их мэддэг болон чи хэрхэн үүнийг мэдэх болсон нь хамаагүй. Чамайг бурханы талаар бодит ойлголт олж авахаас чинь өмнө бурхан чиний дайсан бөгөөд чи бурханд үнэхээр тийм байгаагаар нь хандхаас өмнө тэр чиний эсрэг тавигддаг. Учир нь чи бол сатаны биелэл билээ. Чи Христтэй хамт байх үед магадгүй чи түүнд өдөрт 3 хоолоор үйлчилж, магадгүй түүнд цайгаар үйлчилж, түүний амьдралын хэрэгцээнд санаа тавьж, харвас Христэд бурхан шиг ханддаг. Ямар нэг зүйл тохиолдох болгонд хүмүүсийн үзэл бодол нь үргэлж бурханы үзлийн эсрэг байдаг. Тэд үргэлж бурханы үзэл бодлыг ойлгож чаддгүй. Үүнийг хүлээн зөвшөөрч чаддгүй. Хэдий хүмүүс гадна талдаа бурхантай сайн харьцаатай байдаг ч энэ нь тэд түүнтэй зохицолтой байдаг гэсэн үг биш. Ямар нэгэн зүйл тохиолдонгууд хүний дуулуургүй байдлын үнэн гарч ирэн хүн болон бурхны хооронд оршдог дайсагналыг баталдаг. Энэ дайсагнал нь бурхан хүнийг эсэргүүцэж байгаа явдал биш. Энэ нь бурхан хүнд дайсагнахыг хүссэндээ биш бөгөөд бурхан хүнийг эсрэг талд тавьж хүнд ингэж хандж байгаа биш юм. Харин ч энэ бол бурханд хандах энэхүү эсрэг талын мөн чанар нь хүний субъектив хүсэлт, хүний дотоод сэтгэлд нууцаар байдаг тохиолдол юм. Хүн бурханаас ирсэн бүхнийг өөрийн судалгааны объект болгодог болохоор бурханаас ирсэн зүйлд болон бурхантай хамаатай зүйлд хандах түүний хариу үйлдэл нь юун төрөнд таамаглах, эргэлзэх бөгөөд дараа нь бурхантай зөрчилддөг хандлагыг сонгож бурханыг эсэргүүцэх явдал байдаг. Үүний дараагаар хүн эдгээр идэхгүй ааш цанг эзэмшиж ийм төрлийн бурхныг дагах нь түүнд хэрэгтэй эсэх талаар эргэлзэх төвшөнд хүртэл бурхантай маргалдаж эсвэл бурхантай тэмцэлддэг. Хүний ухаалаг байдал нь ингэж үргэлжлүүлж болохгүй гэдгийг хүнд хилдгийг үл харгалцсан тэр өөрийгөө үл хайхран ингэж хийхээр сонгох ба эцсээ хүртэл ямарч эргэлзээгүйгээр үргэлжлүүлэх болно. Жишээлбэл бурхны талаарх цуурхал эсвэл гүтгэлгийг сонсох үедээ зарим хүмүүсийн эхний хариу үйлдэл ямар байдаг вэ? Тэдний эхний хариу үйлдэл бол энэ цуурхал үнэн эсвэл худал эсхийг, энэ нь байдаг үгүйг би мэдэхгүй, эмээс би харцнах болно. Тэгээд тэд бодол хийлж эхэлдэг. Үнийг батлах ямар ч арга зам байхгүй. Энэ нь байдаг гэж үү? Энэ цуурхал үнэн үү эсвэл худал үү? Хэдий энэ хүн үүнийг гадна талдаа харуулахгүй байгаа ч тэдний зүрх сэтгэл аль хэдийн эргэлзэж эхэлсэн байдаг ба бурхныг аль хэдийн үгүйсгээд эхэлсэн байдаг. Энэ төрлийн хандлага, энэ төрлийн үзэл бодлын мөн чанар юу вэ? Энэ нь урвалт биш гэж үү? Тэдэнд асуудал тулгархаас өмнө чи энэ хүний үзэл бодол юу болохыг харж чадахгүй. Тэд бурхантай зөрчилддгүй мэт, тэд бурхныг дайсан гэж үздэггүй мэт харагддаг. Гэсэн хэдий ч тэд үүнтэй тулгарнгуудаа сатаантай хамт зогсож бурхныг эсэргүүцдэг. Энэ нь юуг хэлж байна вэ? Энэ нь хүн ба бурхан хоёр бол эсрэг тесрэг гэдгийг хэлж байна. Бурхан хүнийг дайснаа гэж үздэг биш. Харин хүний өөрийн мөн чанар нь бурханд дайсагнасан байдаг. Хүн бурхныг хэр удаан дагснаас, хэр их төлөөс төлснөөс үл хамааран, хүн бурхныг хэрхэн магтахаас, бурхныг эсрэг үүсгээс биеэ хэрхэн барьснаас,
бүр бурхныг хайрлахад өөрсдийгөө шахахаас үл хамааран тэд хизээж бурханд бурхан шиг хандаж чадахгүй. Энэ нь хүний мөн чанараар тодорхойлогддгүй гэж үү? Хэрвээ чи түүнд бурхан шиг ханддаг бол тэр бол бурхан гэж чи үнэхээр итгэдэг бол чи түүнд эргэлзэж чадна гэж үү? Чиний зүрх сэтгэлд түүний тухай ямар нэгэн асуултын тэмдэг байна гэж үү? Байхгүй. Энэ дэлхийн чиг хандлага маш хорон мөө. Энэ хүн төрөлхтөн маш хорон мөө. Яагаад чамд тэдний талаарх ямар ч үзэл байхгүй байна вэ? Чи өөрөө маш хорон хэрцгий. Яагаад чамд тэр талаар ямар ч үзэл байхгүй байна вэ? Гэсэн ч цөөн хідэн цоо яриа зарим нэг хов живэн бурхны тухай тийм том үзлийг бий болгож маш олон санааг бий болгодог нь чиний чадал чансаа хичнээн боловсрч гүйцээгүй болохыг харуулж байна. Зүгээр л хитгэн шумуулын дүнг нээн цөөн хідэн зивүүн ялаа нь чамайг хуурхад хангалттай гэж үү? Энэ нь ямар төрлийн хүн бэ? Бурхан энэ төрлийн хүний талаар юу боддгийг чи мэдхүү? Эдгээр хүмүүст тэр хэрхэн ханддаг талаар бурхны хандлага үнэндээ маш тодорхой. Эдгээр хүмүүст хандах бурхны хандлага нь тэдэнд хүйтэн хүндийг хандах. Түүний хандлага нь тэдэнд ямарч анхаарал тавихгүй байх ба. Эдгээр мэдлэггүй хүмүүстэй ноцтой харьцахгүй байх юм. Яагаад тэр вэ? Учир нь өөрийн зүрх сэтгэлдээн тэр эцсээ хүртэл түүнд дайсагнахаар шийдсэн болон түүнтэй зохицолтой байх замыг эрж хайхаар хизээж төлөвлөөгүй тэдгээр хүмүүсийг авахаар хизээж төлөвлөөгүй байдаг. Магдгүй миний хэлсэн эдгээр үгс зарим хүмүүсийг шархлуулж болох юм. Тэгвэл та нар намайг үргэлж өөрсдийг чинь ингэж шархлуулахыг хүсэж байна уу? Та нарын хүсэж байгаа үгүйгээс үл хамааран миний хэлж байгаа бүхэн үнэн. Хэрвээ би та нарыг үргэлж ингэж шархлуулж үргэлж сорвиг чинь ярвал та нарын зүрх сэтгэлдэх эрхэм дээд бурхны дүрд энэ нөлөөлөх болов уу? Тэгхгүй. Тэгхгүй гэдэгтэй санал нийлж байна. Учир нь та нарын зүрх сэтгэлд бурхан ердөө байхгүй. Та нарын зүрх сэтгэлд оршдог, та нарын хүчтэйгээр өмгөөлж хамгаалдаг эрхэм дээд бурхан бол зүгээр л бурхан биш. Харин энэ нь хүний төсөөллөөс гарсан зүйл. Энэ нь зүгээр л оршдоггүй. Иймээс энэ онцгийн хариуг би илчилсэн нь хамаагүй илүү дээр юм. Энэ нь бүх үнэн биш гэж үү? Жинхэнэ бурхан бол хүний төсөөлөл биш. Та нар бүгд энэ бодит байдалтай нүүр тулж, энэ нь бурхны талаарх та нарын мэдлэгт тус болох болно гэж би найдаж байна. Бурхнаар хүлээн зөвшөөрөгдөг үед эдгээр хүмүүс. Итгэл нь бурхны зүрх сэтгэлд хүлээн зөвшөөрөгдөөгүй зарим хүмүүс байдаг. Өөрөөр хэлбэл, бурхан эдгээр хүмүүсийг өөрийн дагалдагчид гэж зөвшөөрдөггүй. Учир нь бурхан тэдний итгэлийг магтдаггүй. Эдгээр хүмүүсийн хувьд тэд бурханыг хэдэн жил дагснаас үл хамааран тэдний бодол санаа ба үзэл бодол хизээж өөрчлөгдөөгүй. Тэд үл итгэгчд шиг. Үл итгэгчдийн зарчим альваг хийх арга замыг баримталж тэдний амьд үлдэх хууль болон итгэлийг баримталдаг. Тэд бурхны үгийг хизээж өөрсдийн амь гэж үлэн аваагүй. Бурхны үг бол
үнэн гэж хизээж итгээгүй. Хизээж бурхны авралыг хүлээн авахар зориогүй. Бурхныг хизээж өөрсдийн бурхан гэж хүлээн зөвшөөрөөгүй. Тэд бурханд итгэхийг тодорхой төрлийн сонирхогчдийн хоббитой адил үзэж, бурханд ердөөл оршин тогтнох сүнслэг арга хэрэгсэл мэт ханддаг. Иймээс тэд бурхны зан чанарыг эсвэл бурхны мөн чанарыг ойлгохоор оролдох нь үнцэнтэй гэж боддгүй. Жинхэнэ бурхантай холбоотой бүхэн нь эдгээр хүмүүстээ ямар ч хамаагүй гэж хэлж болно. Тэд сонирхдаггүй бөгөөд хариу үзүүлж төвддгүй. Яагаад гэвэл тэдний зүрх сэтгэлийн гүнд үргэлж тэдэнд ингэж хэлж байдаг хүчтэй дуу хоолой байдаг. Бурхан бол харагдахгүй, бас хуршгүй бөгөөд бурхан оршдоггүй. Ийм бурхныг ойлгохоор оролдоход хүчин чармайлт гаргууштай биш гэж тэд итгэдэг. Энэ нь өөрсдийгөө хуурч байгаа юм. Тэд зүгээр үгээрэл бурхныг зөвшөөрдөг ба ямар нэг бодит гэрчлэл хийдэггүй. Тэд мөн бодит байдал юу ч хийдэггүй. Өөрсдийгөө нилээд ухаалаг гэж бодож байдаг. Бурхан эдгээр хүмүүсийг хэрхэн хардаг вэ? Тэр тэднийг үл итгэгчид гэж хардаг. Зарим хүмүүс үл итгэгчид бурхны үгийг уншиж чадах уу? Тэд өөрсдийн үүргээ биелүүлж чадах уу? Тэд би бурхны төлөө амьдрах болно гэсэн үгийг хэлж чадах уу гэж асуудаг. Ихэвчлэн хүний хардаг зүйл бол хүмүүсийн мөн чанар биш, харин гадаад байдал юм. Гэсэн ч бурхан эдгээр гадаад байдлыг хардаггүй. Тэр зөвхөн тэдний дотоод мөн чанарыг хардаг. Тиймээс бурханд эдгээр хүмүүст хандах ийм төрлийн хандлага, ийм төрлийн тодорхойлолт байдаг. Эдгээр хүмүүсийн юу хэлдэг тухайд бол яагаад бурхан үнийг хийдэг вэ? Яагаад бурхан түүнийг хийдэг вэ? Би энийг ойлгохгүй байна. Би тэрийг ойлгохгүй байна. Энэ нь хүний үзэлтэд нийцэхгүй байна. Та надад үнийг тайлбарлах ёстой. Миний хариулт бол энэ асуудлыг би заавал чамд тайлбарлах шаардлагатай юу? Энэ асуудал чамд хамаатай юу? Чи өөрийгөө хэн гэж бодож байгаа юм бэ? Чи хаанаас ирсэн юм бэ? Чи бурханд заагч өгөх шаардлага хангасан юм уу? Чи түүнд итгэдэг үү? Тэр чиний итгэлийг хүлээн зөвшөөрдөг үү? Нэгэнт чиний итгэл бурхантай ямар ч хамаагүйгээс хойш тэр чамд юу хийх юм бэ? Чи бурхны зүрх сэтгэлд хаан зогсож байгаагаа мэдхгүй. Гэсэн ч чи бурхантай харилцсан ярилцах шаардлага ангасан гэж үү? Сэрэмжлүүлэг үгс. Эдгээр сануулгыг сонссны дараа та нарт таагүй байгаа биш гэж үү? Хэдий та нар эдгээр үгсийг сонсох хүсэлгүй, эсвэл тэдгээрийг үлэн авах хүсэлгүй байж болох ч, тэдгээр нь бүгд бодит баримт юм. Ажлын энэ үе шатыг бурхан гүйцэтгэх учраас хэрвээ чи бурхны цаад санааны талаар анхаараагүй, бурхны хандлагын талаар анхаараагүй, бурхны мөн чанар болон зан чанарыг ойлгоогүй бол эцэст нь алдагдал хүлээх хүн бол чи. Миний үгийг сонсоход хатуу гэж бүү буруудах. Мөн та нарын урам зоригийг угасанд тэдгэрийг бүү буруудах. Би үннийг ярьдаг. Би та нарын урмыг угалах гэгүй юм шүү. Би та нараас юу асуух нь хамаагүй. Үнийг хэрхэн хийхийг та нараас шаардсан нь хамаагүй. Та нар зөв замаар алхна гэж би найдаж байгаа ба. Та нар бурхны замыг дагаж энэ замаас хазайхгүй гэж найдаж байна. Хэрвээ чи бурхны үгийн дагуу үргэлжлүүлэхгүй бол
түүний замыг дагахгүй бол чи бурхныг эсэргүүцэж байгаа ба зөв замаас хадуурсан гэдэгт эргэлзэх зүйл алга. Тиймээс та нарын хувьд тодорхой болгож өгөх ёстой зарим асуудлууд байгааг би мэдэрдэг бөгөөд ойлгомжтойгоор, тодорхойгоор, өчүүхэн төдийж тодорхой бус байдалгүйгээр та нарыг итгүүлж бурхны хандлага, бурхны цаад санаа, бурхан хүнийг хэрхэн төгс болгодог, ямар замаар тэр хүний үр дүн тогтоодгийг мэдхэд та нарт тусламар санагддаг. Хэрвээ чамд энэ замыг эхлүүлж чадахгүй байх өдөр ирэх юм бол би ямар ч хариуцлага үүрэхгүй. Учир нь эдгээр үгсийг аль хэдийн чамд маш тодорхой хэлчихсэн. Өөрийнхөө үр дүнд чи хэрхэн хандах нь энэ асуудал нь бүхэлдээ чамаас хамаарна. Өөр өөр төрлийн хүмүүсийн үр дүнгийн тухайд бурханд өөр өөр хандлага байдаг. Түүнд хүнийг химжих өөрийн гэсэн арга зам болоод түүний өөрийн шаардлагын стандарт байдаг. Хүмүүсийг химжих түүний стандарт нь бүх хүнд ялгаагүй ижилхэн байдаг. Үүнд эргэлзэх хэрэггүй. Иймээс зарим хүмүүсийн айц нь шаардлагагүй юм. Одоо та нарын сэтгэл амарч байна уу? Өнөөдрийн хувьд ингээд дууслаа. Баяртай.